Одон дөр суух тавтай морил бий олгогдлагчийн хот. Их Монгол улсын түүх нэвтрүүлэг эхэлж байна. Энэхүү нэвтрүүлгийг бидэнд Америк сургуулийн түүхийн багш Марат хаан бэлтгэн хүргэдэг. Өнөөдрийн дугаарыг гайхалтай амьдралын үргэлжлэл Garden City House утхан болон эко үйлдэлийг ногоон оноогоор ураатай ногоон оноо байгал төрийн бус байгууллага ивент итгэж байна. Нэвтрүүлэг маань та бүхэнд YouTube-ийн Одон дөр суугаар болон NTV телевизээр мөн 83.3 107 хөтөлбөрийн Одон дөр радиогоор хүрч байна. За өдөр минь Марат. За өдрийн минь дүргээ. За Эбатаага нэвтрүүлэг хамтран хөтлөг бас удацсан байж тээ. Нилээд хэсэг засвар авсан байна. За юу ч гэсэн нэвтрүүлгээ эхлэе те. За сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо. Одон дөр суугийн их Монгол улсын түүх эхэлж байна. Өнөөдөр бид их Монгол улсын Мандан бадралын үед дэлхийн тавцанд Чингис хаантай энэ зэрэгцэн оршиж байсан магадгүй тэр үеийнхээ хамгийн хүчрхэг, хамгийн баян улс гүрнүүдийн нэг болох Хорезм шаах улсын итгэл эвдсэн тухай өгүүлэх болно. За Чингис хаан өөрөө бичлэн цэрэг авч морцсон гэж бодохоор энэ аян дайнд хэр ач холбогдол өгсөн бэ гэдэг нь цаанаасаа харагдж идэг. Дундад Азийн зүрхэнд орших Хорезм шаахын улсыг чиглэсэн энэ Монголын их цэрэгтэй энэ бодлого нь өөрөө ингээ бодоод үзтээ. Дайн эхлэхийн өмнө Хорезм болвол зүгээр нэг улс биш. Жинхэнэ утгаараа Евразийн эзэнт гүрний хэмжээнд хүрчгсэн улс байлаа. За энэ улс бол нийтийн тооллын 1077-оос 1225 онд, хожим нь бол 1231 онд өгөөдөө хааны үед бүрэн мөксөн байдаг. За хоёул зүгээр багцаа тоогоор бодоод үзье. Ингээд газрын зургаар ингээд багцаалдаад хэлэхэд л энэ Хорезм улсын газар нутаг бол хой зүгт бол арал Каспийн тэнгисээс урагшаага энэтхийн далайн далай Арабын тэнгис хүртэл хүрч байгаа. Асар өргөн уудам газар нутаг. За байгалийн тогтцол нь бол тэнгэр уул, Памир, Гиндүүшийн сүрлэг ориглуудаас эхлээд Загроос нуруу хүртэлх өргөн уудам баян бүрд болсон тансаг байгаль байгаа байхгүй юу? За ард түмэн. За энэ бол олон сая хүн амтай суурин иргэншил цэцгэлсэн Иран болон Түрэг ухсаатнуудын соёл сүлэлдсэн агуу эзэнт гүрэн байсан. Маш олон шашны өлгийн нутаг гэж ойлгож болж байгаа юм. За улсын нийслэл нь бол Амуу Дарья мөрний эрэгт орших, домогт Гурганч буюу үргийн чот. Гэхдээ зөвхөн энэ нийслэл биш. Бухар, Самарканд, Меру, Нишапур гэд хэдэн зуун мянган хүн амтай маш олон хот суурингуудтай. Эдгээр хот суурингуудад нь худалдаа арилжаа, торог дурдан өөр юу гэдгийг газар тариалан гих мэтлэнгээр маш өндөр хөгжилд хүрчихсэн улс орн байгаа байхгүй. За энэ улс бол дорноос өрнийг холбосон торгоны зомын гол зангилаа байсан. Эдийн засгийн цэцгэлсэн худалдаа наймыг шүтдэг нэгдмэл исламын шашинтай энэ улсад амьдрал буцалж элбэг дэлбэг байдал ноёлж байсан яг үе байхгүй. Тэгвэл энэ агуу гүрнийг хэн удирдах байваа гэдэг зүйл байгаа. Яг тухайн үед их Монгол улс байгуулагдсан Чингис хааны үетэй ингээ холбоод бодоод үзэх юм бол ер нь бол энэ Хорезмын тухайн үеийн Мухаммед шаах бол Чингис хаантай нэлээд ойролцоо үеийн. За яг нэг насаараа бол дүү ээж таарах гэдэг юм. 1167 онд төрсөн гэж бодохоор. За ингээ 1200 оноос хойшоо Хорезм шаах Мухаммед шаах бол захирж исэн энэ улсыг султан нь. За тэр бол сул дорой нэгэн байсангүй. 20 жилийн хугацаанд 10 гаруй аян дайныг бичлэн удирдах, олон томоохон тулаанд ялалт байгуулсан дайчин удирдагч байсан. Манайхан зүгээр л Хорезм улсын аян дайнгын гутал нэг аймхаа хаан ингээл зүхтаж явсараагаа л ингээд дууссан юм шиг Хорезм улсын түүхийг ингэж бодож яриад байдаг. За нөгөө талаас нь ч гэсэн хитрхи амархан маягаар ингээд тайлбарлах гэдэг. Гэтэл энэ өөрөө маш том эзэнт гүрний маш том хүчрхэг хаан. Тэрийг давж гарч ирсэн Чингис хаан гэдэг чинь өөрөө хэр агуу вэ гэдгийг л харуулах гэдэг байгаа байхгүй. Тэрнээс бусдаар бол Монголын түүхийг арай нэг жижигхэн сэтгэх гэхэр чинь нэг аймхаа хааны араас нь илтсээр байгаа нөгөө хаан нь өгчдөг гэж ингээ бодох юм бол буцаагаад Монголын түүх өөрөө жижигхэн болчих гээд байгаа сте тий. Нөгөө Чингис хаан гэдэг хятадын кино шүү дээ. Тэрэн дээр яг ингээ дүрсэлсэн байхгүй. Яг үнэн тий. Бүр айгаал зүгтаагаал идэ хаттай аваал ингээл явж итдэг. Манай хүн ардаас нэг гүцгүй байгаа ч юм шиг тий. Тэгээд яг дүрсэлсэн байхгүй. Тий. Хоёулаа нэг тэгж байгаа нэг тэр Чингис хаан дээр нэг гоё анализ хийгээд нэг нэвтрүүлэг хийчихсэн тий. Ер нь маш олон юм гардаг шүү. За тэгэхээр ер нь бол нэг сонирхолтой харьцуулалт хийх юм боллоо шүү дээ тий. Тэрээр 1206 онд яг их Монгол улсыг байгуулж байгаа үед шүү дээ тий. Баруун Афганыг 1212 онд бол хар хятан улсыг иргэшээлд байсан энэ Мавирхэн нарыг тий энийг ингэж эзэлж авсан байгаа. За ингээд цаашаага 1217 онд Ираныг тэр чигтэн эзлэн авсан байгаа байхгүй. Яг тухайн үед бол тэр ислам шашны төв гэж байгаа шүү дээ тий. Халифийн улс байгаа. Яг зүүн талд нь бол Хорезм шаах байна тий. Баруун талд нь Кутуз. За Кутуз яг хожим гарч ирж байгаа юм л да.
Каир хот одоо Египтийн одоо манай зандах хэднээс аялаа явчихж байгаа тий. За энэ 3 хэсэг төв болчихж байгаа байхгүй. Тэгээ энэний нөгөө халифийн султаанууд чинь бол өөрсдөө яг исламын шашны төв гэж үздэг байсан бол яг одоо энэ цаг үед бол Мухаммед шах бол бүр тэр хэсгийг эзлээд авчихсан. Өөрийгөө бол исламын шашны төв гэд ойлгочихсон тий. Ийм хүчрэг хаан байсан байгаа байхгүй. За тухайн үедээ бол Мухаммед султан ч тий ер нь бусад улс орнуудаас нэлээд дээгүр газар нутгийнхаа хэмжээгээр тий ер нь нэлээд том газар нутгийг захирсан гэд байлдан дагуултаараа бол илүү гарч байсан гэж үзэж болохоор. Тийм. Ер нь харьцуулаад үзэх юм бол газар нутгийн хэмжээнд ч гэсэн яг одоо бол энэ цаг хугацаанд харьцуулаад үзэх юм бол их Монгол улсын газар нутгаас ч том газар нутаг эзэлсэн байгаа байхгүй юу. За түүхэн сурвалжуудад бол Мухаммед султаныг бол эхийнхээ өгнөөс гардаггүй. Нэгэн гэж тодорхойлсон бий. Гэвч түүнийг зөвхөн сул дорой байсан гэж дүгнэх юм бол баг алдас болно. Алдар түүхч Жүвэнийг тэмдэглэснээр тэрээр улс орондоо эмх цэгцийг тогтоохыг чин сэтгэлээсээ хичээж байсан. Түүний засаглалын сүүл хагаст хоризм шах улстай гаднаас ирэх аюул заналгүй болж түүхэнд байгаагүй хамгийн их цэцгэлэлт элбэг дэлбэг байдалд хүрч байсан. За яг ийм оргил үедээ яваа хүчрхэг гүрэн дэлхийг эзэгнэгч гэгдэгтэй Чингис хааны Монгол цэргүүдтэй нүүр тулах болно. За самун явдалтан гэд цөм дарагдаж зам харгуй аюулгүй болсон цаг тий зүүнээс баруун тишээгээ худалдааны цуваа тасралтгүй хөвөрч хот улс дамжсан эдийн засгийн алтан үе иргэд байсан. Гэвч энэ амар амгалангийн цаана хоёр хүчрхэг эрхэм бие тандан суудаг байсан гэж үзэж олж байгаа юм. Нэг нь бол саяхан хятад орныг тий ер нь алтан улсыг тангууд улсыг дайлаар мордож нэр нь дэлхийд зуураад чихэлсэн Чингис хаан. Нөгөө нь өөрийгөө 2 дугаар Александр хэмээн өргөмжилсэн хоризм шах Мухаммед. Тэгээ бүх исламын одоо баг ингэ төв нь өөрийгөө гэж бодчихсон байгаа шүү дээ тий. За Мухаммед шах бол чамгүй хүчтэй хаан байла. Түүний аян дайнд мордоход тий 27 том язгууртан ноёд цугладаг байсан гэхээр ямар их эрх мэдэлтэй байсан нь ойлгомжтой. Тэр исламын ертөнцийг нэгтгэхийг хүсдэг байсан ч дотооддоо бол маш харгас нэгэн байсан. Түүхэн сурвалжуудад түүнийг хэрцгий хаан байсан гэж тэмдэглэдэг. Жишээ нь 1212 онд Самарканд хотыг эзлэхдээ тэрээр өөрийн цэрэгтээ 3 хоногийн турш дээрэмдэж хүйс тэмтэрхийг зөвшөөрсөн байдаг. Тэрхүү цус яргаллаар 200,000 гаруй хүн амиа алдаж Самаркандын эртний хар хааны угсааг хөгшин залуугүй хядаж удмыг нь тасалж гэж байгаа. За энэ бол хар хятан улсыг нэрлэдэг байгаа. Хар хятан гэдэг бол угсаа гаруулаараа бол Монголтой бас нэлийн төстэй тий ингээ явж идэг. Монголын эртний улсуудын үеийн хамгийн сүүлийн үед бас гарч идэг тий. Юули дэш өдөртөж яваад дундад Азад хар хятан улсыг байгуулчихсан байгаа шүү дээ. За тэгээ тэр бол алдар хүндэд донцсон. Өөрийгөө эртний грекийн Александр хаантай зөөрлөх дуртай бие тоосон удирдахч байлаа гэж зарим түүхэн сурвалжуудад бичсэн байдаг. За энийг бас альва нэгэн түүхнийг тайлбарлаж байгаа хүн бол тухайн өөрийнхөө улс орныхоо өнцгөөс тайлбарладаг учраас ямарваа нэгэн байдлаар тий миний нөгөө нэг ертөнцийг үзэх үзэл бас давхар шингэсэн байдаг тул үзэг сонсогч хүмүүс тий бас нэг жоохон шингээгээд ойлгоорой гэж хэлье. За алдар хүндэд их дуртай хаан султан байсан. За өмнө нь алба түлж байсан хар хятан улсын цэргийг тий 1210 онд ялсныхаа дараа Мухаммед өөртөө Султан Александр ас Сани буюу 2 дугаар Александр султан гэсэн цол өргөсөн бол тун удалгүй Сэлжүкийн Санжар султаны нэрээр өөрийгөө нэрлэх болж. Ер нь тэр үе тухайн үеийн алдар нэрт хүрчгсэн байсан ямар л хаан байна тэрний нэрээр өөрийгөө нэрлэх гээд байгаа байхгүй. За хоризм шах дорн зүгийн баян тансаг хятад орныг эзлэхийг мөрөөддөг байсан. Төшмдүүд нь зам хол аюул их гэж ядахсан ч тэр зүрүүтлсээр байлаа. Гэтэл нэгэн мэдээ түүний чихэнд хүрчээ. Энэ бол түүний шунлыг хөдлөсөн мэдээ. Хэн нэгэн хятадыг хэдийнэ эзлээд эхэлсэн байна гэдэг мэдээ. За ингээд Мухаммед 1214 онд Чингис хаан руу Баха ад-Дин Ар-Разияр гэж толгойлуулсан те ийм хүмүүсээр толгойлуулсан илч илгээсэн. За яг их Монгол улс алтан улсын аян дайн эхэлж байгаа энэ оргил үед нь те Чингис хаан Жунду хотод одоогийн Бээжинд те байж байгаа үед нь тэдгээр элчнэр Монголын сүр хүчийг өөрийн нүдээр харсан. Харин Чингис хаан хариу барихдаа үнэнээр зүр үнэхээр өгөөмөр загисан гэж хэлж болохоор байгаа байхгүй юу. Хоёр улсын хооронд хэлж уулзж шít. За энэ үед Чингис хаан хоризмын элч нарт барьсан бэлэг байдаг. За энэ бэлэг нэгэнд түүх сурвалжид тэмдэглэгдэн үлдсэн байдаг. За энд бол тэмээний бүхний хэмжээтэй тоннол алт. Цол алт. Торог дурдан, булга, минжний арьс. 500 тэмээ атсан ховор эд бараа бүхий худалдааны цуваа.
Ингэж явуулж штэ тий. За ингээд Чингис хааны тий ингээд Чингис хаан одоо ингээд судлаачдын тэмдэглэснээр бол султаанд ийм үг дайсан байдаг. Би дорны эзэн болоо. Харин чи өрнийг захирагч бүлгөө. Бидний хооронд инх амгалан тогтож худалдаачид чөлөөтөө зорчиг. За гэвч хоёр дахь хилчээр илгээсэн захидал Султан Мухаммедийг ингээд нэг шартай бие тоосон зангийг хөдөлгөж орхисон юм. Чингис хааны одоо тий одоо Чингис хаан өөрөө бичиж байгаа шүү дээ тий. Чиний газар нутаг том, ертөнцийн ихэнхийг захирч байгааг би мэднэ. Миний хувьд чи хамгийн эрхэм хүү минь болно. Би хятадыг эзэлсэн. Миний улс баялаг ихтэй. Тиймээс хоёулаа худалдааны замаа нээ. Сайн анзаарсан уу? Чингис хаан султаныг хүүмэн гэж дуудсан нь тэр үеийн дипломат ёсонд өөрийгөө дээгүр тавьж султаныг өөрийн ивэл багцсан туслах мэдээр үдсэн хэрэг байж бас болох байгаа байхгүй юу? Энэ нь султанд яавч таатаа санагдаагүй нь мэдээж байгаа. За 1218 оны хавар очсон энэ цуваа хоёр гүрний найрамдлын оргил бас эмгэнэлт төгсгөлийн эхлэл хэсэг байж байгаа. Чингис хааны энэ өгөөмөр бэлэг найрсаг атлаа дээрэнгүй захидал султаныг баярлуулах уу эсвэл айлгах уу гэдгийг хоёулаа хамтран ажиллагчаа танилцуулсныхаа дараа сонирхов. За тийм. За өнөөдрийн дугаарыг маань гайхалтай амьдралын үргэлжлэл Garden City House хотхон ивент итгэж байна. За Garden City хотхон нь 2017 оноос эхлээд хэрэгжиж байгаа 5 давхар орон сууцаас бүрдсэн яармаг орчмын бүс нутгийнхаа хамгийн тав тухтай ногоон байгууламж ихтэй хүн болгоны мэддэг хотхон. Би яг хажууд нь амьдардаг юм. Оо за. Тийм. Үнэхээр гоё зохион байгуулалттай тийм хотхон юм. Яг дотроо ингээ хүүхдийн тоглоомын талбайтай тэр маш том талбай тийш одоо машин дээрэг юу гэдэг орох ямар ч боломжгүй хүүхдэд тийш гараа тавьчихад бол ямар ч аюулгүй тийм одоо хотхон байхгүй. Тэгээд ер нь яг бид нар жоохон багтаа гадаа гараад хүүхдүүдэд танилцаал ингээл тоглодог байсан. Яг тэр үеийг санагдуулам. Гэхдээ бидний жоох нэг бодох юм бол харьцангуй аюулгүй ийм газар байгаа юм. Бид бол шууд машины зам руу гүгэл орчдөг байсан шүү дээ. Энэ дээр бол тэг ямар ч боломжгүй байна. Хүүхдүүд бол ямар ч аюулгүй гэсэн үг. За ингээ хотхондоо сургууль цэцэрлэгтэй болохоор 2 минутанд алхаал та сургууль цэцэрлэгээд өгөө орчин та төвжирлээс бол хол гэсэн үг шүү дээ тий. За ингээд Garden City хотхны үргэлжлэл болох Garden City House хотхон гэдэг шинэ төсөл байгаа юм. Энэ хотхон нь нийт 6 га талбайд 200 айлын таун хаус бүтээн байгуулагдаж байгаа. Энэ төсөл нь орон сууцны үнээр хаусанд амьдрах боломжтой мөн айл бүрт эдэлбэр газартай учраа лагерт байгаа мэт гэр бүлээрээ тав тухтай амьдрах ийм боломжийг олгож байгаа. За хэмжээний хувьд тийм том биш 114-өөс 158 м2 талбайтай. За мөн дээрээс нь дид бүтцэд бүрэн холбогдсон учраас ашиглалтын зардал нь орон сууцтай адилхан гардаг гэж. За ингээд орон сууцны үнээр хаусанд амьдрын ураатай Garden City House хотхныг очиж сонирхохыг хүсэх юм бол Хаул дураг 23 дугаараараа одоо шинэ хотын захиргааны яг зүүн талд эднийх байрлаж байгаа. Тэнд очиод шоурум буюу одоо үзүүлэнгийн өрөөнд нь очиод дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. За холбогдох дугаар нь 75 77 75 77. За баярлалаа. За баярлалаа. Их Монгол Улсын төвхөхийн нэвтрүүлгийг ивент итгэж байгаа тий танай хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье. За хоёулаа бас нэг зүйлийг тодорхой болгох ёстой болчиход байгаа юм. Энэ юу гэхээр сүүлийн үед бол бас ингээд надаас нэлээд их асуугаад байгаа юм л да. За Маратхан багш яг энэ судалгааны бүтээлүүдэд яг хаанаас судалдаг вэ? Ер нь монгол хэл дээр байдаг уу гэдэг. Энэ бүгдээрээ л монгол хэл дээр л байдаг сурал судалгааны бүтээлүүд. Ер нь сүүлийн үед бодвол манай төвчд бол маш сайн ажиллаж байгаа тий. Тэгээд энэ монголоор бол судалгааны бүтээлүүд маш сайн хэвлэгдсэн. Өнөөдрийн сэдвийн бол гол тулгуур бол ер нь сүүлийн үеийн гол тулгуур сурвалжчиг бол би Монгол Улсын их сургуулиас хэвлэгдсэн их Монгол Улсын түүх гэдэг энэ судалгааны бүтээлийг хамгийн гол сурвалж байгаа. Дээрээс нь мэдээж Монголын нуус товчоо, судрын чуулган тий одоо ингээ бусад сурвалжуудыг бас ашиглаж байгаа. Тэр бүгдээрээ л монголоор байдаг шүү гэдгийг бас давхар хэлжээ. За ер нь бол цаашдаа нэг үйл явдал өрнөж байгаа тий. За Чингис хаан хэлэхдээ болохоор бидний хооронд инх амгалан харилцан анд болох бат бэх гэрээ байх тун тий худалдаачид хөсөг жингийн цуваа ийш тийш ирж буцаж байг. Миний газар буй үнэт ховор эдлэл болон энгийн бараа таваар чиний нутагт хүрэгдэж байг. Чинийх миний нутагт ирж байг гэж худалдааны харилцаа тогтоож ийхтэй хурш байцгаа хэмээн урайлж өгүүлжээ. Чингис хаан тун удалгүй худалдааны 2 дахь том багийг илгээсэн. Өмнөхийн айдлаар хас чулуу, далайн морины соёо, ууталсан хөдрийн заар болон цагаан тэмээний ноосоор нэгсэн нэг бүрэн 50 динараас дээш үн бүхий хүрдэг энэ тарку гэдэг торг байгаа байхгүй.
гэж нэрлэдэг хувцас зэрэг бас олон ховор бараа бүтээгдэхүүн тээвэрлэж хоризм орсон нь энэ удаагийн ордны худалдаачдыг хоризмын Махмуд ал Хоризм, Бухарын ал Хожо ал Бухари, Отрарын Юсуп Кинга ал Отрари гэдэг. За эдгээр нэг хотынхаа нэрээр нэрлэгдсэн багц. Ийм хүмүүс толгоолж их Монгол улсын энэ цуваг ахалж явсан байгаа байхгүй юу. За ингээ эдгээр худалдаачид бол 1218 оны хавар Мухаммедыг Бухарт байхад нь очиж уулзсан байдаг. Тэдэнд ордны худалдаа хийх даалгавраас гадна Мухаммедэд хөргүүлсэн Чингис хааны 2 дахь илгээлт байсан. За энэ Ан Асавын бичснээр бол Чингис хаан чиний үйл хэрэг үлэмж их гэдгийг би мэдэж байгаа төр бариад Хёморто явж байгааг чинь би мэдэж байна. Чиний газар нутаг үлэмж том. ертөнцийн ихэнхийг чи мэдэж захирч байгааг чинь би мэдэж байна. Миний хувьд чи хамгийн эрхэм хүү. Хүү минь болно Хитай буюу одоо нэг зөрчид түүндээ хөрш төргүүдийн газар нутгийг би эзэлж тэд нар надад захирагдаж буйг чи мэдэж байгаа. Миний улс цэрэг ихтэй, мөнгөний уурхай олонтой. Асар баялаг учир би өөрийг хайх шаардлагагүй болохыг чи хамгийн сайн мэдэж байгаа. Тиймээс хоёулаа худалдааны замаа нээж айх аюулгүй ая таваараа худалдаалахыг нээвэс одоо худалдааны замыг нээвэс аль алиндаа ашиг хонжоотой бусуу хэмээн өгүүлсэн байдаг. За Чингис хаанаас ирсэн эрхэм хүү гэсэн үг Султан Мухаммедийн омгийг хөдөлгөж дотор нь гал асааж орхисон. За зарим түүхэн сурвалжид болохоор чи миний эрхэм дүү гэж гарч ирдэг. За гэвч тэрээр шууд ил гаргасангүй энэ хорслоо. Тэр шүн Султаны нэгэн нууц төлөвлөгөө ингээд боловсруулсан байгаа байхгүй султан. За Чингис хааны элч нарын ахлагч өөрийнх нь харьяат байсан юм Махмуд ал Хоризмыг шүн дөлөөр өөртөө дуудан ирүүлсэн байна. За тэгээд тэр чинь шүнжэнгүү юм ярилцж байгаа шүү дээ. Ингэж ярилцахдаа бол Султан Мухаммед нэлээд төгшүүртэй. Бас энэ ширүүн дугаар гэж байгаа байхгүй. Чи миний хүн биз дээ. Надад бүх үннээ хэл. Чингис хаан гэх чинь үнэхээр умарт хятадыг эзэлсэн гэдэг нь үнэн үү? Тэдний цэргийн хүч хэрвээ яаж тэд нэр ингээд эртний тэр соёл иргэншилт хятад орныг эзэлж чадж ийна гэх мэтлэнгээр ингээд маш олон үйл явдлыг асуусан байгаа юм. Тэгээ яриан дундаа нөгөө сүүлдээ нөгөө жоохон төрөнгийн эзэн хаан гэдэг ч юм уу нэг омог бардам зангийнх нь илэрхийл болсон өгнөд гарч иж байгаа байхгүй. Тэгэхээр тэр чинь ингээд амын дагуулад ч юм уу эсвэл нөгөө худалдаач маань Махмуд маань шууд Чингис хааны цэрэгсд үлэмж их амар хүчтэй. Өстө бодоо олгоно гэдээ ингээ хэлэх юм бол цааслуулна шүү дээ. Тэгэхээр ч нөгөө амиа арга цаахын тулд ер нь яг тэр худалдаач юм бол султаны нүүрнээс нь нүдэнд нь ингээ дүрлж байгаа энэ уур хилэнгийг олж харангуутаа Монголын цэрэг тоолж баршгүй хүчрхэг гэж хэлэх юм бол ерөөсөө ингээ цааслагдана гэдгээ мэдээд амиа аврахын тулд худлаа хэлсэн байгаа. Султан минь тэдний цэргийн тоо өчөөхөө. Таны одоо агуу хүчтэй зүйрлэх аргагүй гэж мэдүүлсэн байгаа байхгүй. Ингэж байж султан сая нэг тайвширч худалдааны гэрээг зөвшөөрсөн дүр үзүүлсэн юм а гэж. Ингээд хоёр гүрний хооронд албан ёсны худалдааны харилцаа эхэллээ. Хоризмын талаас алтан хатгамалтай торго, хөвөн бүс бараа айтсан цуваа Монгол нутаг руу хөлж эхэлсэн. Хоризмын тэр олон худалдаачдыг ирж байгааг хил дээр хараач буюу одоо ингээд нэг хилийн манаач нар эдгээр бүгдээрээ тосч авангуудаа шууд ямар нэгэн аюулгүйгээр их Монгол улсынхаа нутгаараа явсараад хааны ордонд авчирч байгаа байхгүй. За ингээ хааны ордонд авчирсан гэтэл нэгэн тооцоолоогүй зүйл болсон. Энэ юу гэхээр нөгөө ашиг хонжоондоо улаарсан хоризмын худалдаачид Чингис хааны хээр талын нүүдэлчин бараг юу ч үзээгүй хэмээн дутуу үнэлж бараага хитрхи өндөр үнээр зарж эхэлсэн байгаа байхгүй нийт ард түмэн донд. За тэд өөрсдийнхөө аюулыг өөрсөндөө дуудаж эхэлж байгаа л нэг ийм үйл явдал болж байгаа хэвээр За яг энэ үед Чингис хаан тэр үед дэлхийн хамгийн баян тансаг хотуудыг эзэлж гисэн дэлхийн өнцөг булан бүрийн тансаг эдлийг үзчихсэн. Тэр бүхэл хоризмоос ч худалдаа арилжаа хийгээд үзчихсэн л байгаа байхгүй худалдаачд гэдэг чинь хаа сагуу явж байгаа шүү дээ. За ингээ худалдаачдын тэр бараа бүтээгдэхүүн хитрхи үнэрхэж дээрэнгүй зан гаргахыг нь харсан Чингис хаан шууд зэвэн хүрсэн байгаа байхгүй. За ингээ зэвэн хүрсэн мөртлөө Чингис хаан ер нь нэг хүчрхэг жинтэй дуугаар энэ хүмүүс ийм эд барааг бидний хизээч үзээгүй гэж бодоо юу. Миний эрдэнсийн санг эдгээр хүмүүст үзүүл гэсэн байна. За энэ бол зөвхөн үн тохиролцох тухай асуудал байгаагүй. Энэ бол шудраг үнэнч байдал бие биеэ хэрхэн үнэлж хөндлөж байгааг нь шалгуур байсан байгаа байхгүй.
За хоризм шаахын залмих худалдаачдын шунал хоёр нэлж удахгүй дэлхийг сочрох тэрхүү цус дайны анхны оч болон авалзаж эхлэх үйл явдал байгаа юм. За одоо тэгэхээр чи нөгөө сан хөмрөгт нь хадгалагдж байгаа тэр эрт үрдийн цагаас хойшоогоо хадгалагдсан улсын сан хөмрөг гэж нэг юм байна шүү дээ. Энэ сан хөмрөгт нь хоризмын нөгөө худалдаач нар оронгуудаа эрүүн мултард юм байгаа шүү дээ. Тэнд юу вэ? Бүгд байгаа аахгүй. За тэгээд дараа нөгөө худалдаач чинь бүгд сандарч эхэлсэн. За ингээ банцсандаа авчирсан бараагаа бүгднгийн эзэн хаан Чингис хаан танд гээд юу яаж ийна бэлэглэж байна гэд нөх худалдаачдынхаа одоо нэг юм аргаа барсан үед хэрэгэлдэг нэг арга байт юм байна л да амиа алдахгүй тулд. За энэ аргаараа ингээ зусардаж эхэлсэн байгаа байхгүй. За Чингис хаанч тэднийг ойлгож хариуд нь зохих үнээс нь давсан үн төлж хүндлэл үзүүлсэн. Хүндлэл үзүүлээд тэр барааг нь бүгдийг усын санд худалдаж авч штэ. За тэднийг харахад Чингис хаан тэднийг дагуулад ер нь бол ингээд бүх бараа бүтээгдэхүүнийг авчлаа. Гэхдээ дараа нь бол яасан бэ гэхлээр Чингис хаан өөрсдийнхөө итгэлтэй хүмүүсээс 2-3-ыг бэлтгэн мордуул гэж хөвгүүд, ноёд, жанжид нартаа тушаасан байгаа юм. За тэд алт мөнгөн юм бүү. Бусад эд бараа авч яваад султааны нутагт арилжаа 8 хийгээд үзэгдэж дуулдаагүй үнэт сайхан эд бараа олж ирэг гэж хэлсэн байгаа юм. Таны 8 худалдаа хийгээд сураг яваад ир гэж байгаа байхгүй. За ихэс ноёд хааны зарлиг ёсоор өөрсдийн бараа болох ёстоос 2-3 хүнийг сонгон томилсон нь нийтдээ 450 хүн болсон байгаа юм. За эдгээр хүмүүсийн ихэнх нь бол мусульман хүн гэж байгаа байхгүй. Яагаад гэвэл тэнд нөгөө нутаг орны соёлыг мэдэх ийм хүмүүс байж тарах гэдэг нь За Монголын нуус товчоогоор бол нуус товчооны мэдээгээр бол ухууна тэргүүтээ ингээд 100 илч гэж байгаа байхгүй. Илгээсэн гэд. За Чингис хаан эдгээр олон хүнтэй худалдаачид элч нараар дамжуулж Мухаммедэд 3 дахь удаага ингээд илгээлтэд хөргүүлэх ёстой байсан. За ингээд түүнээс хойшоогоо чиний улсын худалдаачид бидэнд хүрлцэн ирсэнд бид тэднийг одоо Чингис хаан хэлж штэ тий Мухаммед шахт ингээд илгээсэн загталтаа. Бид тэднийг хүндэтгэлтэйгээр үдэж буцаав. Энэ тухай чи өөрсдөөс нь сонсох биз. Бид бас өөрсдийн талаас тэдэнтэй хамт өөрийн хідэн худалдаачныг танаа орон руу илгээлээ. Тэд тэр холын нутгаас сонин сайхан эд бараа олж ирэх биз. Үүний хамт зам дагуу элдв бусармаг явдлын үүр уурхааг илрүүлэн өдөөн хатгалга самуун явдлын идэ бэрийг хусаж хаях хэрэгтэй байна хэмээн Чингис хаан өгүүлсэн байдаг. За энэ бол нөгөө нэг дотоодын бослого дээр ярьсан мэрэгдийн орхицос дээрээс нь тэр хүчүүлүүг те хар хятад улсыг захир сууж байгаа эдгэр хүмүүсийг цэвэрлэх ийм үйл ажиллагаа бас Чингис хаанд өөрөө ирэхгүй бас гарч ирж байгаа. Энийг нь хэлсэн бололтой байдаг. За ингээ 1218 оны 100 нар төнсөн бараг нэг халуун өдөр гэх юм уу та ер нь зүйрлүүл. Чингис хааны хэлгээсэн 450 орчим хүнтэй 500 тэмээ айцсан асар том худалдааны цуваа хоризм гүрний хөлийн бомбд болох Отроор хотод хурж ирсэн. За энэ цуваа бол зөвхөн арилжаа 8 биш, хоёр гүрний найрамдлын гүр байх ёстой. Гэвч бүх зүйл нэгэн үгнээс болж нуран унах нь тэр. Энэ бол яалчгүй нөгөө эммэлт түүхийн эхлэл буюу хоризмын сүрлийг дуудсан үйл явдал болж байгаа. Хотын захирагч Гайр хаан гэж байгаа. За энийг болохоор зарим одоо Монголын улс төвчөнд Бурхан хаан гэж нэрлсэн байдаг. Зарим нь болохоор ингээд түүхэн сурвалжуудад Иналчук гэж ингэж нэрлсэн байдаг. За ямар тач тэрээр бол те Мухаммед шахын их одоо төрхөн те энэ хатны садан ихэд омог ихтэй эрх мэдэлтэй нэгэн байсан байгаа. За ингээд цувааны дотор түүний эртний нэг танил нэгэн энэтхэг худалдаач явж байсан юм л да. Монголын цувааг төлөөж явж байгаа хүмүүс дотор нэг энэтхэг худалдаач гэхдээ урд өмнө тэрийг таньдаг байсан. Бараг найзууд байсан юм уу та. За тэрээр худалдаач Гайр хааныг өндөр дээд цол хэрэгмээр нь бус зөвхөн нэрээр нь сайн үгээр хэлчихгүй та. Маш олон хүмүүсийн дунд те. Ингээ хэлчингууд нөгөө Гайр хааны зэвүүцэл, дургуйцэл дээд зэгтээ хөрсөн байгаа юм. Юм уу жижигхэн худалдаач намайг яхаараа тоодгүй лээ те. Энэ олон хүмүүсийн дунд монголчуудын те энэ худалдаачны төлөөлөгч нарын дунд дээрэс нь миний хот дотор миний ард түмний дунд намайг яхаар ингэж доош нь хийдин гэдэг ч юм уу ингэж ууралсан баг. За ингээ өчүүхэн нэр төрөө хичээх зам болон цуваанд явсан асар их алт эрдэнэс ховор нандан бараанд нь шунсан шунал нь Гайр хааныг сохолж иргэсэн. Тэгээд ирээдүйд тэр өөрөө ч гэсэн сохорж байгаа те. За тэрээр худалдаачдыг бүгднийг тагнуул хэмээн сэрдэж хорж саатулсан баг. За тэгээ Гайр хаан элч султаанд одоо Мухаммед султаанд бас явуулж байгаа шүү дээ. Шууд тэр чинь өөрөө бас хийчих ямар ч боломжгүй зүйл байгаа байхгүй. За тэгээд энэ тухайга мэдэгдсэн.
Энэ бол түүхийн тэр хамгийн харамсалтай мөч гэдэг байгаа чинь тэр эргэлтийн цэг нэг байгаа байхгүй. Мухаммед шах асуудлыг сайтар эргэцүүлж бодсонгүй. Энэ бол тагнуулууд байна гэж хэлсэн чинь магадгүй тэр шүн дунд Махмуд нөгөө хулдаачнаас сонссон үг байгаа штэ. Энэ үгэндээ ууч монголчууд цөөхөн гэсэн. Нөх олон цэрэггүй гэсэн. Би баг монголчуудыг ялчнаа. Харин ч тэр алтан улс те тангууд улс тэрлүү чинь бие бараг довтлох ёстой юм аа гэдэг зүйлийг бодсны үндсэн дээр гэх юм да те ер нь шунал нь хөдөлсөн тэрээр ер нь шууд шийдэмгүй бөгөөд хүйтэн хариу өгсөн байгаа байхгүй. Энэ хариу нь Султан Мухаммед ганцхан тушаал өгсөн тэр нь худалдаачдыг ал. Ийм хариу байсан. За ингээд 1218 оны 100 Отрорын Гайр хаан Монголын 450 элч худалдаачдыг зэрлэгээр хөнөөж орхисон. За найрамдлал, хандлал, худалдааны гэрээ энэ бүхэн нэгхэн тушаалаар цусаар будагдаж орхигдсон байна. Эба бас яг энэ хэсгийг бол бас Чингис хаан киноноос бас харж ирсэн юм байна те. Ер нь нөхцөл байдал яг би чинь багтаа би ер нь жоо түүх уншдаг байсан. Гэхдээ том болол болцсон болохоос шүү. Ер нь бол Чингис хааны түүхийг багсаа гадралгүй байна. Гоё шүү те. Мэдээж дээрээс нь Чингис хаан кино гараад бүр сэргээж өгч байгаа шүү. Чингис хаан кино ч бас нэг Монголын нууц товчоог нэлээд сайн баримтлаад хийчихсэн кино байхгүй. Тэгээ ер нь л яг нууц товчоогоор хийсэн гэдэг шүү те. За тэгээ иймэрхүү аимшигт хядлага дэлхийн түүхэн дотрорын гамшиг те гэд нэрээр үлдсэн байдаг. За 29 Монголын харилцааг анх өөрөө санаачилж те 29 Мухаммед шах чинь анх өөрөө санаачилж илчилгээсэн шүү дээ. Тэгээ Мухаммед шах өөрийнхөө гараар тэрхүү харилцааг эвдэн босноосон байгаа юм. Тэрээр энэ үйлдэл нь эргээд өөрийнх нь агуу гүрнийг нөгөө тайван байдал, баг эзэнт гүрнийхөө оргил үедээ хурчигсэн энэ агуу эзэнт гүрнийг тэ газрын хөрснөөс арчих бүхэл бүтэн улс үндэстнийг зовлон дунгах дайны галыг асааж байгааг тэр үедээ бол огтоосоо мдээгүй байсан баг. За дайны шалтгаан гэдэг зүйл бол шууд орж ирж байгаа энэ дээр. За энэ шалтгаан нь ямар учиртай юм бэ гэхээр за алтан улсын дундад нийслэл те Жундуу хотыг Монголын харьяат хятад одоо хятад гэн хятан шүү. Хятан одоо хан үндэстэн Монгол цэрэг довтолж байх үед 29-оос ирсэн элчийг хүлээн авсан Чингис хаанаас эргээд 29 улс руу илгээсэн элч нь 29-ийн шахт очиж найрамдлын тухай санал тавьсан. За түүнтэй найрамдыг гисэн чин үнэн санаа бус харин Монгол цэргийн хүч хойд хятадыг байлдан дагуулж явсан тэр үед түүнийг гээд Мухаммед шахыг гэсэн үг байхгүй тий төвийг сахиулахад чиглэсэн байж гэж үзэж байгаа судлаачд. За энэ бол аргагүй л да Чингис хаан бол яг алтан улсад бүх хүчээр нөөцлөсөн учраас нөгөө тандуул ирж байгаа. За энэ тандуулын чинь цаг хугацааг яаж очих уу гэдэг зүйл бас зөвл нүүдлээсэн байгаа сте. Худалдаа арилжаа хийя, сайхан 8 хийя. За чи миний бол хүү гэдэг тий. За энэ мэдчлэнгээр ингээд явуулсан байгаа юм. За ингээд Чингис хааны байлдан дагуулын төлөвлөгөөний нэг хэсэг ер нь бол 29 улс байсан юмаа гэдэг саналыг бас гадны судлаачид нэлээд хэлээд идэг. За гэхдээ энэ бас цаагаараа ялангуяа тэр тухайн Дундад Азийн улс орны түүхчдийн те нэг үлэмж хэтрүүлэхтэй дүгнэлтийг ингэж хийж байсан. Одоо ч гэсэн хийдэг ийм дүгнэлтүүд бас байдаг. За энэ өөрийн судалгааг Араб, Перс, тийм сурвалжийн дээнүүдээс ингэж авдаг. Энэ Петрушевский гэдэг хоризм шахыг гэдэг өмгөөлөнгүй аясаар дайн өдөх санаачлага хоризм шахаас гараагүй. Тэрээр дайныг хүссэнгүй арга буюу байдлаас болж дайтахад хүрчээ хэмээн түүний дайн хийх сонирхолтой байсныг шууд гэрчлэх түүхэн баримтуудаас эрс шууд үүсгэж байгаа сте. Уг нь бол хоризм шах дайныг өдөөсөн үйл явдуудыг сая хангалттай ярьлаа тий. За үнэн хэрэг дээрээ дайныг өдөөгч санаачлагч нь чухамдаа Чингис хаан байсан юм гэж Монголын хааныг шууд гүжирдэж байгаа байхгүй. Чингис хаан шууд гүжирдэж байна. За ингээд ялангуяа одоо нөгөө тухайн улс орны түүхч одоо ард иргэд бол энэ түүхчийнхаа үгэнд л итгэж байгаа шүү дээ. Тэгээд за энэ Чингис хаан чинь ингээд манайх руу дайрсан юм байна шүү дээ гэдэг. Иймэрхүү үзэл байдал бол гадуур одоо ингээд нэлээд дэлгэрсэн байгаа шүү дээ. Гэтэл бодит байдал дээрээ бол яагаад 450 худалдаач нэг тий цаазалж байгаа юм бэ гэдэг зүйл гарч ирж байгаа шүү дээ. За энэ мэт жишээгээр асуудлыг хардаг, судалдаг эрдэмтэн түүхчид өрнөд орнодын төдийгөө ер нь Монголд ч бас нэг мэрсэр байгаад идэг. Одоо ч гадаадын эрдэмтэд дунд энэ хандлага өөрчилж чадахгүй асуудлыг харлуулж хардаг зан нь бас хэвээрээ байгаад идэг. Жишээ нь Сорсын сангийн дэмжлэгээр хэвлэгдсэн нэгэн бүтээлд Отрорын хэрэг нь Чингис хааны хувьд султаанд дайн зарлах нэр төдий шалтгаан болсон хэмээн дүгнсэн байгаа. Ер нь бол Чингис хаан өөрөө дайныг эхлүүлэх ийм шалтгаантай байсан юмаа гэдэг зүйлийг хэлээд идэг. Ийм зүйл байгаа. За, эбад хэлэх зүйл байна. Гэхдээ харин тэнэг хаан юм гэж бодлоо.
бэлэн тагнуул байж шүү дээ тэнд. Тэнгүү тагнуулыг айлгаж хагаад буруу мэдээлэл авчиж байгаа байхгүй. Тэгэхгүй за чи яг чин үнийг өгүүлээ. Би чамайг яахчгүй. Гэт тагнуулын мэдээ авцсан бол нөхцөл байдал шал өөрөө эргэж байж болох байсан юм байна. Тийм байна. Тэр чи өөрийнхөө хүчийг харж байгаа, Чингис хааны хүчийг мэдж байгаа чинь тагнуулын мэдээ дайн тулаанд чинь ямар чухал вэ тий. Тэгээ хамгийн чухал юм аа л айлгаад явуулчихлаа. Харин бас тэрнээс гадна бас дипломат ёсыг амар том зөрчсөн байгаа л дээ. Энд чинь нөгөө нэг хоёр улсын хооронд элч төлөөлөгч дипломат одоо ёс зохиж байгаа, элч очиж байгаа элчийг бол тий ямар ч тохиолдол алахгүй байхгүй юу. Тэрийг маш сайн хөндлөх ёстой. Хичнээн буруу зөв одоо мэдээ дамжуулж ирсэн ч гэсэн маш сайн хөндлөх ёстой байгаа байхгүй. Энийг бас байхгүй болгож хийж байгаа тийм. Бисэ гэрчиг гэж үү тий. Элчиг буугаал шүү тий. За ил ивент тэтгэж танилцуулъя. За өнөөдрийн дугаарыг маань Эко үйлдэлийг ногоон оноогоор ураатай ногоон оноо байгал төрийн бас байгуулга ивент итгэж байна. За Green Score Nature гэдэг аппликейшн байж байгаа. Энэ аппликейшнийг танилцуулах юм. За нэг юмыг урдчилж анхааруулхад энэ хувь хүн өөрийнхөө ихтгэл үнэмшлэр хийх ийм одоо үйлдэл юм шүү. Яг тэгэхээр сүүлийн үед нэг тийм болцоод байна л да. Ногоон оноо цуглуулвал тгийг ингэн гээд өөр газраас бас нэг тийм танилцуулга яваад илээ. Тэрнээс бол шал өөр юм шүү гэдгийг урдчлан сануулъя. За ногоон оноо байгал нь 2013 онд байгуулагдаж тогтвортой хөгжил байгаль дээлтэй Эко ногоон хөгжлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллага байгаа. За эднийхэн маань нэг платформ хөгжүүлдэг энэ нэг аппликейшн байж байгаа. Энэ дээр ногоон оноо цуглуулад тэгэд эднийхтэй хамтарч ажилласан байгууллагуудаас хөнгөлөлт эдлэх бэлэг авах гэх мэтчлэн ийм гоё үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ ногоон оноо бол дэлхийд даяар байдаг юм билээ. Гэхдээ хувь хүн өөрийнхөө итгэл үнэмшлэр хийдэг ийм үйлдэл байгаа. За чи тэг гэж заавал дээрээс нь хэлдэггүй гэсэн үг тийм ээ. За хэрхэн ногоон оноо цуглуулдаг вэ гэвэл алхаж болж байна. Ногоон худалдаа авалт хийх, за ногоон тээвэр, сайн дурын ажил, дахин ашиглалт, дижитал хэрэглээ, эко ногоон барилга, энерги хэмнэлт гэх мэтчлэн эдгээр үйлдэлүүдийг хийгээд аппликейшн дээрээ бүртгүүлээд тэгээд ногоон оноо чинь цуглараад авах юм билээ. За жишээлбэл Монсоос имарч байсан витамин өнгөө өгж гин гэжсэн. Бэлгэлж гин гэжсэн ногоон оноо цуглуулсан хүмүүст. Гэх мэтчлэн хүний амьдралд хэрэгтэй бөгөөд байгаль ихэд хэрэгтэй ийм гоё үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. За дэлгэрэнгүй мэдээллийг Green Score MN гэдэг вебсайтаас авах боломжтой. За тэгээд аппликейшн татчих аваад ногоон оноогоо цуглуулад байх нь. За баярлалаа. За баярлалаа. За манай алтан гишүүд бас манай ногоон гацар Отроор хотод очсон манай худалдаачдын зарим нь гэхдээ хэрэмний урд өргөнийг нь алхаагаар хэмжээд байсан гэсэн штэ гинэ. За ер нь яг энэ зөв асуудал ахгүй юу? Юу гэхээр хоёулаа сая бас ярьж байгаа дутуу ярьсан байна. Ингээд хаяа ингээд манай алтан гишүүд манд зарим зүйлсийг сануулад өгчтэй штэ. Айгуу гоё. Юу гэхээр ер нь Чингис хааны одоо нөгөө мэдээлэл аван гэсэн шүү дээ. Сая чи 29 шаах тэр элчтэй өөрийнхөө тэр нөгөө хүндээ итгэсэнгүй гэж ярьсан шүү дээ. Энтэй чинь яг эсэргээр нь Чингис хаан болоод гадаад улс орны тэг худалдаачдаас нэг мэдээлэл авчиж байгаа юм. Өөрсдийнхөө элч төлөөлөгчнөөсөө мэдээлэл авчиж байгаа юм. Тухайн орноос урвж ирсэн гэх юм уу тухайн орны одоо ард иргэдийг өөртөө тэг татчихагаад ингээд мэдээлэл авна. 3-4 янзын мэдээлэл авч иж тэрний дүнд яг нэг голыг барьсан чиг жугам гаргаж иж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол мэдээж байх ёстой зүйл тий. Худалдаачид гингуут дан одоо худалдаа харилцаа хийх гээгүй бас л тэнд бас тагнуулын үйл ажиллагаас явж ирснийг үгүйсэхгүй шүү дээ тий. За ер нь бол маш олон түүхчд тий ялангуяа Чингис хааныг бол 29 шаах руу аян дан хийх болсон шалтгаан хайж исэн юм а гэдэг зүйлийг тий. Ер нь бүгдийг ингээд урдаас тааварлсан, урдаас төлөвлөсөн үзэл баримтлал гэдгийг элчиж ингээд Чингис хааны үйл тухайн үеийн улс төр тий цэргийн эвсэл энэ талцлаар тодорхойлж байсан гэдэг зүйлийг яриад байдаг байхгүй. Гэтэл энэ Бартолд гэдэг за энэ хүн бас нэг ийм зүйл хийсэн байдаг. Чингис хаан ба Мухаммедийн хооронд хожим мөргөлдөөн гарах нь лавтаа байсан ч дайсагналлын эхэлсэн нь Чингисийг султан илэрхий өдөөн хатгсан хэмээн дүгнсэн байдаг. За энэ бараг л нэлээд үнэнд ойрхон байгаа байхгүй. Дайны эхлэлийг тавьсан гэх Ан Насивийн түүхэнд л байдаг султаныг миний хүү гэсэн хэмээх саяны тэр миний хүү гэсэн хүн зөвхөн тэр Насивийн л одоо ингээд түүхэнд байд юм байна шүү дээ тий. Чингисийн үг өөр ямар ч зохиолд байхгүй байгаа нь онц сонирхолтой гэсэн юм мэдээ байгаад байгаа. За дайны жинхэнэ өдөөн хатагчийн эрэлт гарахдаа олон баримтыг сайдраа харьцуулж үзээд судлаач маань Мухаммед 1219 оны ихээр Кипчакийн талд монголчуудтай байлдах үедээ хэдийнэ дайнд бэлэн болсон гэдгээ улам бүр нотлон харуулсан гих агуулгата дүгнэлт хийсэн байдаг. Энд чинь өмнө нь бас нөгөө юутай ингээд тулалдчихж байгаа шүү дээ. Сүбэдэ Баатар эднэстэй нэг тулалдчихж байгаа тийм. За ямар ч түүхэн баримтаар үл нотлогдох ийм гүжир саналуудыг гадныхан бол нэлээд их ингэж гаргадаг. Түүхчд нь өөрсдөө гаргадаг гэдэг зүйлийг энэ давхар дурдахгүй болохгүй. За тэрээр одоо ингээд
За ер нь юу яаж байгаа юм? Худалдааны харилцааг ингээд тогтворжуулах Чингис хаан тийм өрн зүх одсон худалдаачны замын аюулгүй байдлыг хангахын төлөө хичээж хараач талиж байснаа одоо сая харж байгаа сте тийм 29 шахаас илж ирэхэд нь тэр хараач манайш одоо энэ хүмүүс чинь шууд ингээд эзэн хааны зүг авчирж байна. Ер нь ялангуяа дараа нь Монголын эзэнт гүрний үед бол тэр торгоны зам дагсан газар чинь инх тайван гэдэг зүйл тогтчихсон. Ямар ч аюул байхгүй байсан шүү дээ тийм. За ийм мэтлэнгээр сурал судалгааны бүтээлүүдэд дайны шалтгааны тоонд отрорын хэрэгээр илэрсэн худалдааны өрсөлдөөнөөс гадна Багдадын халифийн өдөөн хадгалгыг бас оруулж тооцдог гэж байгаа. За тэгэхээр нөгөө халиф. За энэ ямар учиртай юм бэ гэхлээр Мухаммед султан 1211 онд хар хятнаас тэ булааж авсан газар тэрний дараа Туркестаны хотууд руу ингээ одсон худалдааны замыг ингэж хааж агаад нүүлчдэд хэрэгтэй бүс бараа 8 айлхыг хоригдсон нь барааны хомсдол үүсгэж худалдаачдыг хүчлүүгийн эсрэг босгож торхирох гэж санаархаж байсан гэдэг. Чухам худалдаагаар боомлж хүчлүүгийн авч үлдсэн хар хятааны хэсгийг өөртөө нэгтгэхийг оролдож байсан. За тэрнээс гадна 1214 оны төгсгөл 1215 оны эхээр тэр өөрөө санаачлан алс холын монголчуудын үйл хөдлөлийг тандах Чингис хааны цэргийн тоог мэдэх гэсэн холын бодолдоо хөтлөгдөн худалдаа арилжаагаар өнгөлөн далдалсан элчин харилцааг бас тогтоож байсан. За харин хэдэн жилийн дараа буюу 1218 оны намар өөрт хэрэгтэй мэдээлэл олж авсны дараа Монголын худалдааны элч төлөөлөгчдийг хороос. Перс, Араб, олон төгчд тухайн үйлдэлийг отрорын захирагч өөрөө сэтэж үйлдсэн гэдэгч Ибн ал-Асирийн үгүйснэр Мухаммед одоо ингээ захын нэг язгууртандаа дарлагдахаар тийм өлбгэр хаан бол байгаагүй. Мухаммед бол хүчтэй хаан байсан. Тэр хааныг давж гарч ирсэн Чингис хаан гэдэг чинь улам хүчтэй. За тэгэхээр Ибн ал-Асирийн бичснэр Хоризм шах Мухаммед олон газар орныг эзэлж тэдний захирагч нарыг нь алж оршин суугчдыг нь хядаж улс орондоо ганцаараа эзэрхийлэн султан болсон хүн яахан тэр Гайр хааныг дураар нь хөдөлгөх билээ. Өөрөөр хэлбэл Мухаммед бас л худалдааг ашиглаж өөрт хэрэгтэй мэдээллийг олж авч байсны нэг жишээ гэдэг нь энэ гэдэг нь харагдж байгаа. Тиймээс худалдааг чөлөөтөө явуулах гэсэн Монголын эрх баригчдыг өдөөн хатгах, хэрэгсэл нь эргээд худалдаа гэдгийг Мухаммед султан сайн мэдэж, ашиглаж, өөрт ашигтай дайн хийхийг санаарч байсан. Мөн сурвалжуудад тэмдэглэснээр 29 Монголын хооронд өрнөсөн дайн Багдадын халиф тодорхой өөрөг гүйцэтгсэн гэж түрүү хэллээ шүү дээ. Аббасидын удмын халиф Чингис хаанд илт зарж түүнийг 29 улсад халдахыг ятгсан тухай цуу яриа Чингис хааныг амьд байхад дундад Азад одоо нөө 29 улсад дайн явж байхад л Иран даяар тархаж байсан баг. За энэ тухай бол нөө Ибн ал-Асир 1230 онд татаруудыг уулгалан довтолсон өөр нэг чухам шалтгааныг номондоо дурдмааргүй байна. Химэн дурдж зориуд тойрч өнгөрөхийг оролцсон байдаг. Түүний орлого халифийн тухай дараа өгүүлсэн хэсгээс ч харагддаг гэж байгаа байхгүй. За хижрийн тоолол одоо исламын тооллого ш 622 онд одоо энэ Монгол аргын тооллоор бол 1225 онд халифыг өгсөний тухай мэдээндээ Ибн ал-Асир хэрв түүний тухай персүүдийн хужирлаж нэмж ярьж буй зүйл буюу тэрл татаруудыг монголчуудыг исламын улсуудад халдахыг тохирч энэ зорилгоор тэдэнд илж зарсан үнэн байх аваас маш муу нүгэл хилэнцээс ч хэд дахин доор муу хэрэг тарьж химэн үнэмшил муутайхан мэдээлсэн байдаг гэж. За түүхч Оцны үзэхээр бол Багдадын халифийн үйлдэлийг Египтийн түүхч Тахи ал-Дин гэж байгаа байхгүй. За энэ хүн бол юу гэж байгаа илүү тодорхой тэмдэглэж үлдээсэн гэдэг гэж байгаа. За Ан-Насир халифийн зан чанарын тухай муу талыг тооцсны дараа за тэр түүхч маань ингэж хэлсэн байгаа байхгүй. Түүний хаанчилж байсан цагт татарууд, дорны Египт, Сирүүд, Персийг ингэж нэрлдэг байсан байгаа. За орнуудыг хоосолж цөлмсөн билээ. Тэр үүний шалтгаан болсон юм. Учир нь хэмээвээс Багдадыг эзэлж нийслэлээ болгосон сэлжикүүдийн жишгийг дагаж түүнийг шахаж дарамтлах болсон Хоризм шахын хүү Султан аль-Ауддин Мухаммедаас тэр айж байсан гэж байгаа. За магадгүй нөгөө нэг шашин хоорондын зүйлээс нөгөө халиф чинь нөгөө нь бол яг исламын шашны төв гэж өөрийгөө нэрлэжсэн бол Мухаммед чинь одоо нөгөө хүчрэгчээ зэглэнгуудаа үгүй исламын шашны төв нь бол над дээр байх хэвээр төв нь би гэж ингэж үзэжсэнтэй бас холбоотой байх магадaltaа За тэгээ үүнийг дайн болгоход хүрсэн гол шалтгааны нэгт ингэж тооцогддог гэж байгаа. Гэхдээ Хоризм шахын улс Их Монгол хоёрын дайцсан шалтгаан худалдаачдаас отрорын захирагчийн шунлаас Багдадын халифийн торхилдаас аль альнаас нь
ер нь бол болоогүй хэмээн манай Монголын судлаач доктор Батсүрэн бас үзсэн байдаг. За энэ хүний үзснээр бол хоризм шаахын яах гэж умар зүгт тал нутаг руу гүнд нэвтэрч Монгол ба Мэргэд Кипчакийн тулалдаж байсан газрыг яг олж очсон. Бусад үйл явдалтай харгуулж хардаггүй их сонирхол татдаг. Дорноос ирсэн 8,000 цэрэгтэй 8-ны хүчлүүгтэй тохиролцож хар хятад улсыг хувааж авсан Мухаммед дорн зүгт хятадыг дайлахыг мөрөөдөж байсан нь үнэн бол их Монгол улстай тулгарх нь гарцаагүй зүйл байсан. Тиймээс Мэргэд 8 нартай холбоолж их Монгол улсын дотоод хаагарал бутрал үүсгэхийг завдах гэж оролдох учиртай. Тэгээд ч ингэх нь ямар ч байлдан дагуулагчийн хийдэг ёс мэт үйлдэл гэж байгаа байхгүй. За энэ мэтлэнгээр Перс, Араб сурвалжид бичсэн шиг Мухаммед 2 туулаа агнах бус харин монголчуудыг довтолж нөгөө этгээдээс туслахыг санаархаад болцооноосоо хоцорсон бол Чингис хаан Мухаммедыг дайлж өхөн өгтлөн мушгисэн зүүн хэрэг бөгөөд талын малчин нүүдэлчин үндэстэн энэ бол энэ үндэстний одоо ингээд заншил баг шахуу юм байгаа байхгүй. Дайсан гарч ирэх юм бол нэн даруй устгаал гэсэн үг. Одоо Мэргэдийг юу ч үлдээлгүй устгах гэж байгаа хөө тэнд нь устгаж болно. Тэр хаана байх намаагүй. Заавал авчирхсан хэрэггүй устгах гэж байгаа юм Энэ мэтлэнгээр ирээдүйд нь өөрт нь хор хөнөөлтөө гэж үзэх юм бол араас нь нэгсээр байгаа л дуустал нь мөшгдөг. Энэ зан чанарын тухай яриад байгаа. За ийм чухам эхлээд хоризмын гар хөл болсон этгээдүүдийг дараа нь эзнийг нь шийдгсэн үйлдэл гэдэг зүйл бол энэ байгаа. Ийм ч учраас ер нь алтан аргамжаа таслав итгэл эвдсэн хоризм улс гэдэг зүйл бол тэр Отроор хотын ганцхан захирагч бишээ. Энэ бол маш олон түүхэн үйл явдлуудын уялдаа холбооноос гарч ирж байгаа нөхцөл байдал гэдгийг өнөөдрийн дугаараараа онцлон хүргэж байна. За баярлалаа Марата. Энэ хараа ер нь бол хоёр агуу өдөртөгч гэж харагдаад байна л та. За хоризм нэг байна. За мэдээж их Монгол улсын манай Чингис хаан байна. Энэ хоёр агуу өдөртөгч гэж хэлэгдэх нэг ялгаа байсан юм байна. Нэг нь тэнийг амтдаг, нөгөөт нь агуу өдөртөгч шиглэгдэх. Чингис хаан чинь хүрээлэн буй орчин хүмүүсийг маш сайн сонсдог. Сайн дагагчтай маш сайн сонсдог. Тэдэнтэйгээ зөвлөддөг байж. Нөгөө нөхөр Мухаммед болохоор би ертөнцийн төвн, би хамгийн дээр нэгэд бүх шийдвэрийг өөрөө гаргадаг ч гэдэг юм. Тэгээ дээрээс нэг шуналтай хүн байж. Эннээсээ болоод ер нь хоёр хааны хэн агуу вэ гэдэг нь ялгагдчихлаа гэж харж байна. Тэгээ өнөөдөр ингэж байгаа нөгөө яг сэдвийнхаа хүрээнд нөгөө алтан аргамжаа таслуу итгэл эвдсэн хоризм ус гэдэг дээр л яг тэр ихний хэсгийг нь л албаар хөндөж ярьж байгаа. Тэрнээс биш яг тэр дайн байлдааны үйл явдал болонгот тэр хоризм улсын дотоод тэр цэргийн бүтцэн хийдийн ямар засаглалтай яаж явж байгаа гэдэг энэ бүх зүйлүүдийг нарийн детальч яриад яаж довтлсон гэдгийг нь ярих хэрэгтэй байхгүй. Яг хоризм улсын тухай нэвтрүүлэг нэг 3 юм уу 4 орчим дугаар явах юм. Тэгээд яг тэр алтан аргамжаа таслуу гэдэг нь яг тэр Отроор хот яаж байгаа юм бэ? Монголчууд яаж байгаа юм бэ гэл. Яг энэ дээр л ирээд нөгөө дуусгахыг зорж байгаа учраас нэвтрүүлгээ энэ үргээд өндөрлөе те. Харин гитэрч гээд байна. Харин яг гитэрч гээд байна. За өнөөдрийн дугаарыг маань гайхалтай амьдралын үргэлжлэл Garden City House утхан болон эко үйлчлэгийг ногоон оноогоор ураатай ногоон оноо байгаль төрийн бус байгууллага ивент тэтгэлээ. Нэвтрүүлэг маань та бүхэнд YouTube-ийн од мөндөр сугаар болон NTV телевизээр мөн 83.3 107 хөтөлбөрийн од мөндөр радиогоор хүрсэн. За Марата баярлалаа. Сайхан шинэлээрэй. За сайхан шинэлээрэй. Маш их баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэтчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Удаагшлын банкны дансага 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.